За, манай special дугаарын 2 дугаар хэсэг. Өөрсдийнхөө постэр зургийн доорх үзэгчдийн сэтгэгдлийг унших гэж байна. Яа, ямар аймар юм байх бол гэж л гайхаж байна даа. За, эхний коммент. За. Яг үнэндээ залуучууд нь яагаад энэ охиныг гээд байгаа юм бол ха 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 гэнэ. Мэдэхгүй, би бол мэдэхгүй. Яг яагаад? Чи юу гэж бодож байна? Наадах өөр хүнээс тэр нэг залуу байдаг та, нэг супермен шиг. Мэдэхгүй. Амнаас нь үг гаргах олонд больчихооч гэж зовж үзлээ гэнэ. Яа. Тэр үг гаргах болжээ. Энэ хасаа яг омс кита юм аа. Гэхдээ яагаад омс кита гэж би ёстой ойлгосонгүй. Хагалгаанд орсон хүн байна уу гэнэ. Тэгсэн. За, зүгээр урингаараа явчиж болдоггүй байх та, дөрвөн үсгийг өөр дөрвөн үсгээр солих шаардлага байх гэнэ. Утга бол байхгүй. Гэхдээ зүгээр жоохон байхаас гэрийнхэн Улья гэж дууддаг байсан. Чиний нэр Улья. Чамайг хараа би Улья. Чамайг зориулж би дуулъя. Тэгээ дараа мөнгийг чинь Суулъя гэж. Энэ дээр тэгсэн чинь дараагийнх нь коммент нь "Үүлья, чамайг хараад би уйлъя" гэнэ. Ямар утгаар уйлж байгаа юм бол? Ер нь л би бас зөндөө уйлсан нэвтрүүлэг дээр. Ер нь уйлсан юм аа. Ер нь жоохон уйлчих гээд идэм юм аа. Гэс сонсчвол нэвтрүүлэг үзэж эхэлмээр байна гэнэ. Солонгост хараар ажиллаж байгаа тоолны газраас баригдаж байгаа юм шиг аваад байгаа юм байна. Энэ бүр мем болсон байсан шүү дээ. Гэхдээ яг юм тийм субъектив юм хейтер комментууд биш, яг юм аймар бүтээлч тийм мемүүд бол үнэхээр таалагдж байгаа байхгүй юу? Би бүр өөрийгөө уншаад энийгээд араас бүр мок ингээд түлхэд байгаа юм. Яа гэдэг. Тэгээ үг хэлчих гээд гэсэн чинь түлхэд байгаа чинь. За. Ямар хөөрхөн хамартай охин бэ? Хаана хэлэхсэн бэ гэнэ. Хаана хэлэхсэнийг хэлэхгүй. Энэ бүр байх ёстой хүн мөнөөсөө мөн байна гэнэ. За, баярлалаа. Тэнэг көлөг шиг нүдээр ширтээд байхаар хасалгүй яах вэ? Ямар Яг гоо зүгээр коммент бичиж байгаа хүмүүс цөөхөн л дөө. Угаасаа яг нэг нийт үзэлтийнхээ хандлтынхаа хувьд тэгээ нийгэмд гэсэн бас тийм стрессийг гаргаж өгөх нэг зүйл байвал зүгээр юм байна даа. Би тэр нөрөө болж өгч байгаа даа бас. Энийг эргэн тойрны ойр дотны хүмүүндээ хэлэхгүй. Аа хаус алс холыг надад зориулж хэлээд гэрийнхэндээ сайхан хандчихвал тэгэл болоо доо л гэж боддоо шүү дээ. Сайжруулсан моко байна гэнэ. Үгүй штэ. Моко биш штэ. Моко аймар хөөрхөн штэ. За, дараагийн коммент Перлиг Тэмүүгээс захиалтал гэдэг нь үү гэнэ. Ийм коммент бол айгүй их байсан. Ер нь би бол яг яагаад төстэй гэдэг байгаа энийг сайн ойлгоогүй л дээ. Хамрандаа эмэгтэй болохоор төстэй гэдсэн юм уу? Эсвэл зан нь тийм юм уу? Би Перлиг танихгүй болохоор бас мэдэхгүй. Харин юу юм шүү. Ямар ч л өрөнг Тэмүүгээс захиалтал гэнгүүт ихэр сувд байх хэрэгтэй шүү. Ок. Я, би бол тэгж бодож байна. Гашсан татгалсан юм чи гэнэ. Үгүй. Эхний дугаар дээр татгалзсан шүү дээ. Тэгээд л гайгүй болсон шүү дээ. Манай нөхөр очиж шүдээ янзлуулмаар байна гэнэ хээ гэж. Ирээрээ шүдээ янзлуулаарай, чадлаараа өвдөхгүй. Тэгээд сайн янзалж өгнө. Хас юу? За, наадахаа гоё чанга уншаад өгөөрэй. Хасаа Чонгупин Улья үнжээ Жиун шинэ эрэл болж байна даа гэнэ. Ялтчгүй нэг иймэрхүү юм болсон. Болчихсон юм шиг байлаа. Аха. Час хийсэн эрүүл бол жишээ гэнэ. Тийм ээ. Тэгээ час хийсэн эрүүл хүн байд юм уу? Час хийсэн. Байхгүй хаа. Ба Даяна гэж. Нас бага ч гэлээ хөөрхөн бие хагаа хөгжүүлсэн тэр сагсчин энэ тэрийн хажууд үлгэр жишээ харагдаж байсан шүү. Шоуч гэлээ зөвийг үлгэрлэж бурууд хатууг бас ойлгуулж хийж байж гоё болно ёстой гэнэ. Тэр бас үнэн шүү. Бие хөгжүүлнэ гэдэг бол одоо маш хичээл зүтгэл шүү дээ. Шүдний эмнэлгийнх нь хаяг нь байна уу? Эрэгтэй байтугай эмэгтэй би дурлаж байна гэнэ. Баярлалаа. Аа, манай шүдний эмнэлэг болохоор Олимп Плазад барьдаг Батдент гэж шүдний эмнэлэг байгаа. Би тэгээд төгссөнөөсөө хойш одоо яг тасралтгүй 8 жил ажиллаж байна. Гэхдээ ойрын 2 жилийн захиалга дүүрсэн байгаа бах тийм. Гүү штэ тэр аймар худлаа. Над дээр бүр цаг авсан хүн байхгүй. Аймар муухай. Тэр би ингээ ажил дээр ингээд ямар ч хүн байхгүй ингээ над дээр хүн ирэх юм болов уу гэв ингээ хүлээгээ яж байдаг аймар хэцүү. Нэр юм уу? Нэр Нэр ирдэн. Нэр гэсэн. Тэгээ цаг авчаа цагтаа ирдэггүй. Муухай. Гомдож байна. Урин ээжийнхээ донор болсон гэдгийг сонсоод үнэхээр бахархаж хайрласан гэнэ. Баярлалаа. Энэ дээр бол ямар ч хэлэх юм байхгүй шүү. За энэ залуу бол үзүүштэй байх нэ. Хосоо олохгүй байсан ч яг хуу байж байгаарай гэнэ. Баярлалаа. Ер нь ихэнх сэтгэгдэл нь айгүй сөрөг байна тий. Аха. Тэгвэл яг нэг аймар нэг юм нэг гомдмоор нэг тийм коммент энэ тэр харсан уу? Ээлтэй бүр ингэж байгаа муу ч юм уу те. Гэтэ нэг гомдмоор бол орж ирээгүй, зүгээр л янз бүрээр халтар малтар гэсэн байсан. Юу гэж байгаа юм бэ? Тэгээд өрн золоо хоёр хасагтаа гэжсэн. Би тэгээ профайл руу ороод харсан чинь Хасаа. Комментуудад уншиж ард иргэдийнхээ одоо сэтгэгдэлтэй танилцах бас тааламжтай байлаа. За тэгээд 24 7 Look TV-гээс.